Оо, энэ бас ямар газар вэ? Аа, мэдэхгүй. За, хэдүүлээ орцгооё. Аа, ийшээ ороод хэрэггүй юм байна шүү. Энэ яагаад байгаа юм бол? За, юу ч гэсэн оръё. Хоо, сэлэм урсан талах юм. Хоо, энэ ямар тэнэг талх вэ? Харин ийм тэнэг талх байд юм уу? Пүү, ямар тэнэг сонирхолтой юм бэ? Энэ сонирхолыг харах юм бол яг шал тэнэг талх. Өө, нээрээ тийм биш. Өө, та яагаад ийм шилэн төлөөлөх хэрэгтэй юм бэ? Би юу? Би үеийн сэлэмчин болохоор. Ха ха. Э. Ямар аймар юм бэ? Энэ талх яаж чиний чи рүү талхч? Би бүгдийг үсээр засдаг. Би хоол идэхдээ тоглоо тоглохдоо үргэлж хутгаар тоглодог. За за, таны үс засахыг харж болох уу? Чимээ гуйж байна. Ха, эхлээд төлбөр төлье. Хоо, энэ тэнэг талх чи яаж ингэж өсч вэ? Би үгүй мэргэжлийн талх гэж хэлээ үстэй. Сүүгийг зураад зураад зураад. Ваа. Мм, яа, энэ тэнэг талх яаж ийм гоё юм хийчихвэ? Яа, ямар баярлаа. И юун сүртэй байгаа юм? А, энийг чи цэвэр ариун сүүг зөвхөн хутгаар л хийдэг. За за, ойлголоо. Одоо үс засахыг чи харъя. Тийм шүү. За, ингээд энэ удаагийн бас л үсээ засахаар сүү оролцсноо. Энэ ямар тэнэг талх вэ? Аа, би бол бүгдийг чадна. Одоо би чамайг зүсэг болно. Ха ха хэ ха. Аа, чамайг алаад өгье. Үгүй.